Эрхэм хүндэт хөлбөмбөг сонирхчдоо, нийхүн дээр аваргуудын нэгэн дараа ордог Европын хөлбөмбөгийн холбооноос зохион байгуулагдсан Европа Лигийн 2014-2015 оны тасралтгүй шатны шүүгийн 32 багийн тоглолтууд 2-р сарын 20-ноос эхлэн явагдаж байна. Эсвэлсээ шалгарсан шилдэг 24 баг дээр нэгдсэн аваргуудын лигээс нэгдэн орж ирсэн анхны автар Ливерпул, Италийн Рома төлөвтэй шилдэг 8 баг тоглох болно. Цагдаагаар олон шилдэг сонирхолтой тоглолтууд хахаар очиж хараад байгаа. Дэлхийн номер 1 спорт хөлбөмбөг таны хязгаарт хүрэх бай.